Оюунлаг бүрэн дунд сургууль. За сайн байцгаана энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийн зөвлөмжөөрөө бид нар 44 хуудастай дэлгэрэнгүй тайлангийн талаарх ерөнхий мэдээлэл та бүхэнд хүргэхээр бэлтгэлээ. За дэлгэрэнгүй тайлан дээр болохоор тухайн хүүхдийн оюуны чадруудын талаарх мэдээлэл үзүүлдэг байгаа. Оюуны чадамжийг дотор нь 8 хувааж байгаа. За логик сэтгэлгээ, хэл зүй, өөрийгөө таних, тунгаан бодох чадамж, эмийг ажиглах тунгаах чадвар, биеийн хөдөлгөөн, хараа орон зайн чадамж, бусдаа харилцаа тогтоох, хөгжим урлагийн мэдрэмж гэсэн оюуны 8 чадамжууд дотроос аль нь өндөр байна гэдгийг тодорхойлж гаргаж байна. За дараагийн нэг үзүүлэлт нь болохоор тархины зүүн буюу баруун тархины хөгжил нь аль нь өндөр байна гэдгийг бас үзүүлж тодорхойлоод за зүүн тархины хөгжил өндөр байх юм бол тухайн хүүхдэд ямар чадамжууд илүү байдаг вэ? Мөн баруун тархинх нь өндөр байх юм бол ямар чадамжууд илүү давмгай байдаг талаарх зөвлөмжүүдийг хүргэнэ. За энэ тайлбар бол дараагийн гарах зүйл нь болохоор тухайн хүүхдийн төрөлхийн зан аашиг. Төрөлхийн зан аашиг ерөнхийд нь гадагшаа буюу дотогшоо, доктортой буюу докторгүйгээд нийтд нь 4 ангилж үздэг. За энэ ангиллуудыг бас наривчлан та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл зөвлөгөөнүүдийг хүргэнэ. За дараагийн зүйл нь болохоор суралцах арга барил гэдэг. Хүн харааны ойгоор суралцж идэг, сонсголын ойгоор суралцж идэг, хүн биеийн хөдөлгөөнөөр дамжуулан суралцж идэг. Энэ говийн аль нь илүү давмгай байна, үүн дээр нь тулгуурлаад бид нарийн зөвлөгөөнүүдийг өгөх болно. За мөн тухайн энэ тайлбарт болохоор суралцах чиг хандлага гардаг. За энийг ойлгочоод тухайн зүйлийг ойлгож эзэмшиж явахдаа 4 янзын суралцах чиг хандлагаар ойлгож авдаг. Энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээллүүдийг хүргэнэ. За энэ тайлбар дээр бас тухайн хүн ямар дугууланд суралцвал илүү амжилттай, хэрэгцээтэй байх вэ? Мөн тухайн хүн ямар мэрэгжил эзэмшвэл илүү чадамжтай, амжилттай байх боломжтой вэ гэсэн мэдээллүүд энэ дэлгэрэнгүй тайлан дээр гардаг байна. Дэлгэрэнгүй тайлан гаргаж авахын тулд тухайн хүүхдийн хурууны хээг бид нар авсан байгаа. За хурууны хээ болоод тухайн хүүхдийн нэр утасны мэдээллийг бид нар манай байгууллага хувийн нууцыг хадгалах бодлогын дагуу бид нар хадгалдаг байгаа. За энэ бодлого нь юу гэдэг вэ гэхээр Монгол улсад одоо хэрэгжиж байгаа хувийн нууцыг хадгалах хуулийг баримталж бид нэр ажил дээр ажилладаг байгаа. За энэ мэдээллүүдийг одоо хурууны хээ мэдээллүүдийг боловсруулж дууссаны дараагаар тайланг эцэг эхчүүд болон тухайн хүнд нөгсний дараагаар манай систем дээрээс тухайн хүний бүх мэдээллүүд арилдаг, ингэж програмчлагдсан байдаг. За манай мэдээлэлд байж авах хугацаанд манай систем байж авах хугацаанд бид нар тухайн хүний мэдээллийг 3 дахь этгээдэд хуваалцахгүй мөн тухайн хүнд мэдээлэл солилцохгүй гэсэн юм бодлоготой, журамтай явдаг байгаа. За тэгээд манай систем дээрээс арилждаг учраас тайлангаа авснаас хойш манайх тухайн хүний мэдээллийг ахиж нөхөж олгох бас боломжгүй байдаг. За хувийн нууцын талаарх мэдээллийг биднээс илүү дэлгэрэнгүй авъя, сонирхъя гэж байгаа бол доорх гарч байгаа имэйл хаягаар бид нартай холбогдоод илүү дэлгэрэнгүй мэдээллийг биднээс авч болно. Баярлалаа.